бүхэн дав заалдаал, бүхэн дав заалт чинь шүгөө хангаж байгаа шүү дээ. А тэгэхээр хяналтын шатдаг бол өөр гэж. Тэр энэ утгаараа үзэх юм бол ер нь шүүх гэдэг бол өөрөө асар том хариуцлага. Оо дараагийн шатны шүүх байгаа, оо дараагийн шатны шүүх байгаа гэдэг ийм формал юм бол болох чиглэл рүү одоо бид нэр явж байгаа. Тэгэхээр саяны л асуудал та ял завших үед гэж. Энэ дээр л тодорхой хэлэх хэрэгтэй. Одоо энэ чинь шүүгчтнаас одоо их хэрэг шүүнгөө буцаадаг болно гэдэг ингээ ярьчихар хүмүүс. За нөгөө мөрдөн байцаагч дутууд үлмэг юм хийгээд. За нөгөө прокурор нь тэрэнд нь хайн хандаад ч юм уу санаатайгаар тэрэн дээр нь одоо үсч хувилдаад ингээ шүүхүү шидэж хаяад. Ингээ одоо шүүх нь болохоор зэрэг тэрийн за одоо ингээ ялж чадахгүй цагаатгах хэрэгтэй юм байна гэ. Ингээ гаргачих үед гэж. Гэхдээ бид нар дэлхийн улс орнуудыг харж байгаа шүү. Хүн шүүхэд ороод шийдвэр гаргахад аль ч талууд баярлал одоо гараа өргөөл би инглээ. Миний тал зарах шийдэгдлээ шийдэгдэв. А манад болохоор яадаг вөхөр шийдэгдсэн юм шиг, шийдэгдээгүй юм шиг. Барьцаанд ингээ үлдчихдэг. Одоо кино үзэж байгаа хүмүүс ч гэсэн арддаг шин. Монголын шүүхтэр л болохоор яаж шийдсэн өөхч биш булчирхаач биш байгаад байдаг. Гадны улс орн дор болохоор ингээ жоох хөх тарахтал чи шүүхтэр шүүхчээ гаргасан шийдвэрийг хараал хүн. За би ингээ шийдэгдчихлээ ашгүйгээд ингээд баг асуудал нь ойлгомжтой болж байгаа байхгүй. Тэгэхээр бид мөрдөн байцаах прокурорын үйл ажиллагаанд байгаа дутагдлыг шүүхийн шатанд нь одоо шүүхийн талаас нь шахаж засч бас болно шүү дээ. Хоёр хандлага байж болно шүү дээ. Эхлээд хэрэг үүртэх мөрдөн байцаах прокурорын байгууллага шинжилсэний дараа дараагийн шинжилтийн орногуд бүтэхгүй шүү дээ. Ямиг дээрээс нь ч явуулж болдог, доороос нь ч явуулж болдог. Тэгэхээр энэ одоо утгаар нь би бол хэлэх гэж байгаа нэг хэрэг шүү. Энэ дээр бас тодорхой байх хэрэгтэй. Ял завшуулахгүй байх саяны тэр тэгэхгүй бол эн чинь мушгигдаад байгаа байхгүй юу? Одоо ч гэсэн энийг харж байгаа хүмүүс зад та сайхан шинжилгээд Монголын онцлог байгаа шүү дээ л гээд 21-р зуунд Монголын онцлог бол дэлхийн стандарт болж олон улсын стандартад нийцэх ёстой. Монголд хүний эрх өөр байдаг. Европт өөр байдаг гэж болохгүй шүү дээ. Хүний эрх гэдэг бол универсал ойлголт. Шүүх гэдэг бол нэг л жишгтэй байх ёстой. Монголын онцлогтой ийм жишгтэй ийм одоо шүүхийн тогтолцоо прокурорын мөрдөн байцаах ажиллагаа байж таарахгүй шүү дээ. Хоцрогдлоороо онцлогийг халахвчилж болохгүй. Хоцрогдлыг тэр стандартт нь тавьсан шаардлагаар шахах ёстой.